Сонсогчдоо бид хуучнаар та бидний танилцуулсан хүүхдийн дэлгүүр дотор байрлах Каракис хүүхдийн хувцсны дэлгүүр дээр хүрэлцээрээд байна. Тэгвэл Каракис хүүхдийн хувцсны дэлгүүр за 6-аас дээш бүх насны хүмүүсийн тасагтаа онцгой хямдралыг зарласан дуулахад байна. За онцгой хямдралтай худалдаа маань 7 хоногийн туршид үргэлжлэх юм байна. Каракис хүүхдийн солонгос хувцсны дэлгүүр 11-р сарын 4-өөс 11 сарын 11-ний өдрийг дуустал 7 хоногийн турш 6-аас дээш бүх насны хүмүүсийн өмд 7000, цамц 8000, том хүний хүрдэг 22500 төгрөг болж онцгой хямдралыг зарлалаа. Мөн хүүхдийн хүрдэг 9500, 11500 төгрөг болон хямдарчээ. За одоо миний ард харагдаж байгаа эдгээр маш загварлаг хийц загвар сайтай за мөн өвлийн дулаахан хүүхдүүд маань ердөө 22500 төгрөгөөр худалдаалагдаж байгаа юм байна. За мөн энэхүү онцгой хямдрал зарласан тасагтай та бүхэн одоо худалдаагаа хийсээр 30,000 төгрөгөөс дээш төгрөгийн худалдаа хийх юм бол суглаатай байгаа. За мөн суглаа бүр хонжиртай эдэг дуулахад таатай байна. За та бүхэн хэрвээ сургуулийн насны хүүхэдтэй хөнгөн дулаахан чанартай мөн загвар хийц сайтай хүүхдийн хувцсыг сонгож хэрэглэхийг хүсэж байгаа бол Каракис дэлгүүрт ирснээрээ ердөө 5,000 төгрөгөөр цамц олоод өмд юп гэх мэтчлэн одоо хүүхдийн хэрэгцээ шаардлагатай ямар хувцсууд байдаг вэ? Тэр бүх хувцсуудыг ердөө 5,000 төгрөгөөр худалдаа авах боломжийг Каракис хүүхдийн хувцсны дэлгүүр олгож байгаа юм байна. Хямдралтай худалдааг дахин сануулъя гэхэд яг энэ цаг мөчөөс эхлээд 7 хоногийн туршид үргэлжлэнэ. За Турк улсын захиалгаар Оросын албаны улсад үйлдвэрлэгддэг хамгийн сайн чанарын синтефоноор хийгдсэн өвлийн хөнгөн дулаахан хүүхдэд өмсгөд бол маш дулаахан юм чанартай комбинзонууд мөнгө бас Каракис хүүхдийн хувцсны дэлгүүр шинээр ирээд байгаа юм байна. За эдгээр шинээр ирсэн хүүхдийн одоо комбинзондоо болоод өвлийн шинээр ирсэн гутлнуудаа үндсэн гүнээс нь 20% хямдралыг мөн зарлаад байгаа юм байна. Хямдрал 7 хоног үргэлжлэх тул та бүхэн яраарай. Дэлгэрэнгүй мэдээллийг 95 60 65 78 99 4 46 43 дугаараас аваарай. Тансаг амьдралыг эрхэмлэгч та бүхэнд Орос камин зохиог танилцуулахаар бид хүрэлцээрээд байна. За та бүхэн өөрийнхөө амьдарч байгаа хаус болон цуслангийн байшиндаа тансаг хэрэглээ энэхүү зуухуудыг авч тавихыг хүсэж байгаа тодорхой мэдээллийг та бүхэнд өргөе. Хатуу турш цахилгаан хосолсон нам даралтын зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэн туршилт хийгдэж Оросын албаны улсын шилдэг бүтээгдэхүүнээ шагналж хүртэж байсан онцлогтой. Эдгээр худалдаалагдаж байгаа бүх төрлийн зуухнууд нь Евро стандартын шаардлага хангасан сертификаттай тул маш чанартай таны хэрэгцээ шаардлагад бүрэн нийцнэ гэдгийг дуулгах юм. Нам даралтын зуух нь бол нүүрс цахилгаан хосолсон гэдгээр онцлогтой нэг удаагийн халаасан байхад бол 6 цагийн туршид дулаанаа барьж гэр болон одоо таны байгаа орчныг тань дулаан байлгахын зорилттой юм. За нам даралтын зуух нь бол 100-аас дээш метр квадраттай байшинг бол бүрэн халаах хүчин чадалтай гэдгээр онцлогтой байгаа. За та бүхэн харж байгаачлан өөрийнхөө хэрэгцээ шаардлага тохируулаад энэ нам даралтын зуухлууд камин зуух мөн одоо тогоор ажилтдаг камин зуухнуудаас сонголтоо их боломжтой байгаамаа. За та бүхний харж байгаачлан миний ард бол Оросын албаны улсын Новосибирскээс аль биесны эрхтэйгээр оруулж ирдэг Орос камин зуух гэсэн энэхүү газар маань Кермафор болон Теплодар гэсэн брендийн энэхүү камин зуухуудыг оруулж ирдэг байгаа. За энэхүү камин зуухнуудыг бол та бүхэн ердөө 3-аас 4 кг-оор одоо галалснараа нэг удаагийн галалтаар 6 цагийн туршид дулаанаа барьдаг гэдгээр онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м квадратаас 420 м квадрат талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглахад тохиромжтой. Камин зуухнууд нь чимэн тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг. Мөн эдгээр зуухнаас гадна сэндвичийн яндан, инженерч яндан худалдаалж байгааг дуулгая. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 88 10 40 79 дугаараас аваарай. UFC групп нь байгалийн цэвэр часарганыг боловсруулан ямар нэгэн химийн нэмэлт бодис хэрэглэлгүй үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэдэг учраас 100% байгалийн гаралтай хүний бие эрүүл мэндэд онцгой ач тустай бүтээгдэхүүн болж чаддаг. Ханиад томоо ихсдэг өвлийн энэ үйлрэлд хүн бүрийн амин дэмийн дутагдлаас сэргийлэх дархлаагаад дэмжих зорилгоор UFC группийн шилмэл сортын часарган жимсээр үйлдвэрлэсэн био часарганы өтгөрүүлсэн шүүсийг сонгож өдөр тутам хэрэглэж заншаарай гэж зөвлөж байна. За манай бүтээгдэхүүн чанар органик шин чанарыг алдагдуулахгүйгээр төрөл бүрийн химийн гаралтай нэмэлт амт өнөр өнгө оруулагч нэмдэггүйгээр давуу талтай байгаа. Эрс тэрс уур амьсгал буюу хасах 45-аас нэмэх 50 градус буюу 90 градусын хэлбэлцэд дургадаг учраас бус газар ургадаг жимснээсээ эрдэс, амин хүчил, тосны агуулмжаагаараа өндөр байдаг. Иймээс хэрэглэгчд маань био цэцэрлэгний жүүсийг тогтмол хэрэглэснээр өдөр тутмынхаа амин дэм болон витаминынхаа хэрэгцээг
бүрэн хангах боломжтой юм аа. UFC группийн часрагны чихэртэй болон чихэргүй цэвэр шүүс, часрагны цэвэр тосыг үйлдвэрлэдэг ба био часрагны шүүсийг 2 литр усанд найруулж шууд хэрэглэдэг учраас гэр бүлийн бүх гишүүд хамтдаа ууж хэрэглэхэд элдв өвчнөөс өөрчлөн сэргийлэх давуу талтай юм. Би 2 настайгаас эхэлж био часраганаа хэрэглэсэн эрүүл амьдрмаар байвал биогоо дуугаад байм штэ. Жимсний хаан гэгддэг часраган жимсээр үйлдвэрлэсэн амт чанар сайтай био часраганыг хэрэглэх нь цусыг шингэлэх, уушиг илгэний олон төрлийн өвчин болон таны арьс гоо сайханд онцгой сайн нөлөөтэй гэдгээрээ онцлог юм. Мөн эмэгтэйчүүдийн өвчин ханиад томооноос өөрчлөн сэргийлэх аж тустай учраас таны хэрэглээнд тохируулан хийсэн савлгаа хэмжээний сонголттой био часраганыг сонгож хэрэглээрэй. Чи бүр гом иддэг болоо юу та? Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь ч хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо юу та? Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь ч хоол юм аа. Мистер бэлэн хоол. Deluxe автоцентр. Та автомашиныхаа өвлийн үйлчлэгийг хийлгэх гэсэн үү? Хараахан хийлгэж амжаагүй бол танд туслая. Өвлийн үйлчлэгийг хийлгэхэд 3 зүйлийг анхаарах хэрэгтэй. 1-р чанар, 2-р найдвартай байдал, 3-р мэдээж баталгаа. Энэ бүхэн яагаад чухал вэ гэж юу? Одоо танд тайлбарлая. Улаанбаатар хотод 420 мянган тээврийн хэрэгсэл өдрөөр зорчиж байна. Үүнийг дагаад автозасварын төвүүд ч их болсон байна. Мөн дээр нь хувийн гаражтай хүмүүсийг тооцвол бас олон тоо гарах байх. Үүний хэрээр үйлчилгээний чанар, баталгааны талаар яригдана. Эрэг боолт дутуу чангалахаас авахуулаад засварчдын санаандгүй алдаанаас болж та бидний амнаас эрүүл мэнд шалтгаалж байдаг. Энэ бүх асуудлыг шийдсэн цогц үйлчилгээтэй газар бол Deluxe автоцентр юм. Автомашины засвар үйлчлэгний салбарт олон жил ажилласан, гэч хорой мэргэжсэн механик, инженер, техникийн ажилчидтай. Оншилгоо засвар үйлчилгээ бүр баталгаатай. Автодэдгүүрийн мэргэжлийн баталгаатай засвартай. 2D, 3D тэнхлэг тохиргооны аппарат, оншилгооны stand wash, гэрлийн тохиргооны аппарат, урдны хайрцагны шингэн солигч аппарат гэх мэт мэргэжлийн багаж тоногдох хөрөмжүүдийг бид байнга ашигладаг. Япон, Солонгос, Америк нэгдсэн улс, Герман, Оросын улбаны улсын тус туслагын материал, шүүгчүүд автохимийн бүтээгдэхүүн болоод хөдөлгүүрийн аяхуй дангийн 2000 орчим төрлийн бараа бүтээгдэхүүний сонголттой. Сайн байцгааны эрхэм жолоочнараа Deluxe автоцентрийн 2 дугаар салбарын хулгайны зөвлөх халуун байна. Хүдний эрж чангарч өвөл хаяанд ирж байгаа тул жолооч та бүхэн автомашиныхаа моторын тос, коробны тос, салооны шүр, агаар шүр, хөргөлтийн шингэн гэх зэрэг техник үйлчилгээгээ хийлгүүлээрэй. 1-р салбар Баянгол дүүргийн 3-4-р хорооллын эцэст од цогцлбарын замын хойд, 2-р салбар Баянгол дүүргийн 3-4-р хорооллын эцэст хаяж цогцлбарын баруун тал, 3-р салбар Баянгол дүүрэг баруун дөрвөн зам, Сод Монгол шатуун түүх станцын зүүн тал. Deluxe автоцентр. Japan амортизатор сервис шинэ салбараа нээлээ. Japan амортизатор сервис нь Хонконгод байдаг Япон стандартын үйлдвэрлэсэн бүх төрлийн автомашины чанартай сэлбэг хэрэгслүүдийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэдэг. Энд худалдаалагдаж байгаа автомашины сэлбүүд тэр дундаа амортизатор нь гэхэд л үйлдвэрээс 1 сарын баталгаатай ирдэг учраас чанарын хувьд эргэлзэх зөвлөгөө итгэж болно. Жолооч таны автомашинд ямар нэгэн асуудал гарсан бол чанартай сэлбэг хэрэгсэл хаанаас авах вэ гэж бодож байгаа бол баталгаатай найдвартай сэлбэг хэрэгслийг хамгийн боломжийн үнээр худалдаадаг тус төвийн чадварлаг баг болон хандаарай. Шинэ салбараа нээсэнтэй холбогдуулан амортизатор, турш, цав, бүх төрлийн төлөв, босоо таньцуулагч, өндгөн тулгуур, гартяг, шарнир гэсэн сэлбэндээ 20% хямдрал зарлаад байгуулахад таатай. Japan амортизатор сервис нь таны худалдаа авсан сэлбэг хэрэгслийг өнгөө суйрлуулж тайлж өгч байгааг дуулгая. Japan амортизатор сервисээс манайх нээлтийн намрын уршил зарлж байна. Тэгээ манайхын Хонконгд үйлдвэрлэсэн Япон стандартын амарчин байдаг. Энэ амарчиндаа бид нар 20% хямдрал зарлчаад байгаа. Дээрээс нь манайх бүх төрлийн Япон автомашинд бид нар хурцны өндөрлөгөө бүгдийг хийж байгаа. Яг стандартын дагуугаар ийм хийж байгаа. Манайхыг зорж ирж байгаа үйлчлүүлэгч нартай бид нар бас дээрээс нь давхар уршуул явж байгаа. Энд нь болохоор явгын дангийн онцлогоо өнгөө. Тэгээ манайх чинь одоо энэ Япон стандартын амарчин маань үйлдвэрийн сарын баталгаатай. Монголд одоо бараг тийм байхгүй. Та
Та бүхэн шаардлагатай сэлбгээ худалдаж аваад автомашина өнгөө онцлуулаарай. Мөн Japan амортизатор сервисийн хамт олон бүх төрлийн автомашиныг бүршээр нөндөрлөх үйлчилгээг санал болгож байгаа тул төмөр хөлгийн эзэд та бүхэн тус төвийг зориорой. Энэ намрын урамшуулалтай 20% хямдралтай худалдаа зарласан байгаа тул амжиж үйлчлүүлэхийг сануулъя. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 809290 series 801290 series дугаараас авах боломжтой. Хаяг 3-4 дугаар хорооллын эцэс гэмтлийн эмнэлэг уруудах замд Japan амортизатор сервис байрлаж байна. Чи бүр гом иддэг болов да. Одоо ч өвдөхгүй юу? Энэ чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе эхэллээ. 3 биш 1 удамд шинэхэн махногоог бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болов да. Одоо ч өвдөхгүй юу? Энэ чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе эхэллээ. 3 биш 1 удамд шинэхэн махногоог бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Үзэгч та ласант төвд ирснээр өөрийн гадаад гоо сайхан төдийгүй дотоод гоо сайхнаа нэг дор тодтох боломжтой боллоо. Тодорхойлбол тус төв нь маникюр, педикюр, гоо сайхан биеийн арьс арчилгаа, мастер үсчин жакузи, өндөр хүчтэлийн цахилгаан эмчилгээ, өтрөө чангалах Phoenix Nano физик эмчилгээний аппарат болон шулуун гидсний физик эмчилгээ зэрэг бүх хил насныханд зориулсан цог зөвлөлийг нэг дороос авах боломжийг олгож байна. Бид Францын алдарт Phoenix Nano аппаратыг Монгол анх удаа аль биесны эрхтэйгээр эмчилгээ үйлчилгээнд нэвтрүүлж, охид эмэгтэйчүүдийнхээ олон асуудлыг шийдэж байгаадаа баяртай байна. Энэхүү аппарат нь жирэмслэлт, төрөлт, зулбалт, гэмтэл, удамшил, тархалалт, өвчлөл зэрэгээс үүдэлтэй арцгийн булчин сулралт, үүнээс үүдэн гарах өндөрлүүд болох шээс зад гарах, үргүйдэх, цагаан мах уруух, эрд цэвэрших, дур тавихгүй байх зэрэг асуудлыг эмчлэх хамгийн сүүлийн төгс шийдэл юм а. Phoenix Nano аппарат нь лазер шиг түлхэхгүй, хориглох заалтгүй, гам барих шаардлагагүй, месийн бус аргаар ямар ч өвдөлт зовооргүйгээр мөн насны хязгааргүй эмчилгээ хийж болдгороо давуу талтай. Бид дэлхийн хөгжилтэй хүч нийлүүлэн асгаж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн техник технологийн дэвшлийг Монголд анх удаа нэвтрүүлснээрээ онцлогтой. BNP хэмжлэгийн 6 удаагаа явж байна. Бидний насны хүмүүст өргөн тохиолдог шээс цад гарах, давсах сулрах зэрэг өвчнөд шууд үр дүнгээ өгч байгаад нь баяртай байна. Ийм эмчилгээ оруулж ирсэн та бүхэнд баярлалаа илэрхийлье. Phoenix Nano аппарат нь арцэг ёроолын булчингийн сулралыг өөрөө онцлож тухайн хүний эмчилгээний давтамжийг тодорхойлдог. Манай улсад гэр бүл салалтын шалтгааны 65-аас дээш хувь нь гэр бүлээс гадуур харилцаа эзэлдэг байна. Энэ нь олон шалтгаантай мэт боловч эцсийн дүндээ бүсгүүчүүдийн далд ертөнцтэй холбоотой бөгөөд эхнэрүүд олон дараалан төрөх, арцэг ёроолын булчингийн дасгал хийхгүй байх, өөртөө анхаарал тавихгүй байх зэрэг нь голлох шалтгаан болж байгаа нь нууц биш. Эдгээр олон асуудлыг шийдэж танд аз жаргал бэлгэлэхээр Ласанд төвийн ажилчид хичээн ажиллаж байна. E-Life Coffee Shop маань олон төрлийн амтлаг кофегаар үзэгчд үйлчлэгээс гадна аман кофе шинж автомат машинуудыг оруулж борлуулж байна. Тухайлбал үзэгч та бүхний харж байгаа энэ 9 цагуурын кофе шинж машин байна. Энийг ажилуулахдаа ямар нэгэн мэргэжсэн кофе шинж шаардлагагүй. Та зүгээр л уух хүссэн кофений зурган дээр дарах хангалттай. Дээр нь таны цагийг хэмнэ. D9 загвар нь томоохон кофе шопуудад хэрэгцээтэй машин ба хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи бүхий бүрэн автомат машин. Бүрэн автомат машин учраас ажилуулахад маш хялбар мэргэжлийн бариста биш ч гэсэн амт чанартай кофег гарган уух боломжтой. Venus-та мастер машин нь дэлгүүр хоршоо, түргэн хоолны газар, паб, бар, ресторан зэрэг үйлчилгээ явуулдаг иргэдэд тохиромжтой бөгөөд ганцхан товч дараад л өөрийн хүссэн кофегоо гарган уух боломжтой гэдгээрээ давуу талтай юм. 9 төрлийн менюний сонголт бүхий бүрэн автомат машин билээ. Venus-та ээжгүй машин албан байгууллага, офис, эмнэлэг, сургууль, банк зэрэг газруудад тохиромжтой ба 3 төрлийн хар кофе гаргах ба хажуу талдаа сүүх хөрвүүлэх системтэй тул өөрийн хүссэн төрлийнхөө сүүтэй кофег найруулан уух боломжтой юм. Дэм дэмэндээ дээс эрчэндээ гэсэн зүрэг байдаг шиг хуваараа кофе шоп ажилуулан бизнес эрхлэж байгаа хүмүүс E-Life-ийн франчайз салбар болон хамтран ажиллавал манай брендийн нэрээр зар сурталчилгаагаа явуулах төдийгүй Солонгос улсаас оруулж ирдэг дээд зэрэглэлийн кофений үр болон бусад түүхийдийг төв салбараар дамжуулан
дамжуулан гадуур зарагдaltaгүй үнээс 70% хямд үнээр хөрвүүлэн авах боломжтой. Мөн түүнчлэн шинэ меню болон түүхийг кофений машин бусад тоног төхөөрөмжийг төв салбараар дамжуулан хямдхан авах боломжтой билээ. Dream хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран хэлтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч исэн ярих хэлтгэх чадвараа сайжруулах, хэл хэрэгэ зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Dream хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлж, дав дугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Dream хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй. Тогтмол бэлгийн харьцаанд байсан нөхцөлд 1-1.5 жилийн хугацаанд жирэмслэхгүй байхыг өргүйдэлтэй гэр бүл гэдэг байна. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Өргүйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор, СЭЛ эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн СЭЛ эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийн хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ. Монголын олон гэр бүлүүд СЭЛ эмнэлэгт айлчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн идэвхжил, үеийн хяналт, эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна. Мэдээж 2 ихэр, 3 ихэр төрсэн тохиолдолч нэлээд байгаа. Монголд очих болгондоо тэднийг эрүүлэнх өсөж боожж байгааг харахад үнэхээр сэтгэл хангалуун сайхан байдаг. Бидний хувьд олон гэр бүлүүдийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн СЭЛ эмнэлэг Монгол улсын гигантын цогцлборт нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэнхдээ Солонгос улсад очиж үр шилжүүлэн суулгах ажилбарыг хийлгэх гэж ирж очих тийз, визний асуудал, очоод байрлах буудал гээд маш олон зардлыг үр шилжүүлэх ажилбар дээрээ нэмж гаргадаг. Харин Монголд нэгдсэн манай СЭЛ эмнэлэг бол яг л Солонгостой адилхан хамгийн сүүлийн үеийн техник хэрэгсэл, лабораторитой бөгөөд эмбриологч үргүүдлийн эмч нар маань энэ чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг учраас та бүхэн бидэнд найдаж болно. Биднийг өнгөрсөн хугацаанд дэмжиж, итгэл үзүүлсээр ирсэн цаашиж хамтдаа байх эрхэм үйлчлүүлэгчдэд дахин талархал илэрхийлье. Монголын СЭЛ эмнэлэгт хийгдэж байгаа олон шинжилгээнүүдийн нэг нь эрэгтэй өргүүдлийн шинжилгээ юм а. Энэ шалтгаанаа мэдээгүй ч мэдсэн ч бусдаас нууж дотроо шаналж явдаг эрэгтэй өргүүдлийн шалтгаантай үйлчлүүлэгчдэд түгээмэл хийгддэг ТС буюу төмсгнөөс эр бэлгийн хэс гаргаж авах ажиллаврыг ч энд хийж байгаа юм байна. Сайн бацхан уу? Өргүүдлэг ихээр л хүмүүс эмэгтэйчүүд буруутай мэтээр ханддаг. Гэвч сүүлийн үед эрэгтэй өргүүдл элбэг тохиолддог болоод байна. Гэхдээ эрэгтэй өргүүдлийг ч эмчилж болдог. Манайхан маш сайн эмбриологч болон орчин үеийн дэвшилтэт технологи бүхий лабораторитой шинжилгээ хийлгсэн өвчтөн бүрийн мэдээлэл телемедицин буюу цахим хэлбэрээр чой эмчид очдог. Ингэснээр бид харилцан ярилцаж энэ асуудлыг шийддэг юм а. Энд нэгдсэн эмнэлэг маш тохиолог саруулхан байртай, гаднаа автомашины зогсоолтой, координаторуудны гэр бүлийг халуун дулаанаар угтан авдгаас гадна хэрэглэгчдийн нууцыг маш сайн чандлан хадгалдаг юм а. Өргүүдэл гэдэг хамгийн эмзэг асуудал. Тухайлбал олонний танил, соёл урлагийн одоч ч юм уу улс төрчид нэртэй бизнесмэнүүд корпорацид өртчихвээ гэж их санаа зовдөг. Энэ тухай бусад хүмүүс мэдчихвээ гэж сэтгэл шаналдаг олон гэр бүлүүд ч байдаг. Тэгвэл эдгээр хүмүүст зориулан тусгайлан цаг гаргаж өгдөг гэд олон давуу талууд манай СЭЛ эмнэлэгт байдаг. Хүний эрхэмч ангаа ухааны магистр Намшрын наран гэрэл. Тэрээр Омскийн үндэсний ангаахын шинжлэх ухааны их сургууль, Монгол улсын ангаахын шинжлэх ухааны их сургуулийг төгссөн бөгөөд Харвардын ангаахын их сургуулийн холын зайн сургалт, их барих эмэгтэйчүүд судлал, өргүйдэл, дурангийн хагалгаа, гистероскопийн академик курс зэрэгт мэргэжил дээшлүүлж суралцсан бөгөөд олон жилийн дадлаг туршлагатай тэрээр эд үгээ Монгол СЭЛ эмнэлэгт эмэгтэйчүүд өргүүдлийн эмчээр ажиллаж байна. За манай СЭЛ эмнэлэг бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо багагүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нэр
300 дундгээс гаргах ажилбар 150 үр шилжүүлэн суулгах буюу IVF ET ажилбар хийгээд байна. Мөн бол ирээсийг гаргаж авах одоо ажилбар буюу тестийн хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажилбарын төсөлмжтэйгээр амжилттайгаар ирээсийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөж хадгалаад түүгээрээ үр шилжүүлэн суулгахад орсон бас нэлээд олон гэр бүлүүд байгаа. Мөн энэ хугацаанд манай эмнэлэг бол баггүй одоо танигдаж эхэлсэн гэж би бодож байна. Тэгэхээр манай эмнэлгийн одоо тусламжтайгаар жирэмсэн болсон маш олон эхчүүд мөн хяналтанд явж байгаа жирэмсэн эхчүүд бол байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн манайх энэ одоо үршилжүүлэн суулгах, жирэмслэх, туслах аргуудаар жирэмсэн болсон хувиа амжилтынхаа хувийг улам ахиулахын төлөө маш их чармайж хүчин чадлаа дайчлан ажиллаж байна. Хуруу шилний хүүхэд олох мис ажилбарын дараа бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь чухал. Болж игэл интернетийн болон бусдын амд амьдсан яриа зөвлөгөө эмчилгээнээс зайлсхийхэн дээрээ. Юу юунаас илүүтэйгээр эмчтэйгээ болон өөртөө итгэлтэй байх нь сайн үр дүнд хүрэхэд тустай гэдгийг зөвлөдөг байна. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажилбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ цаг хугацаа болон санхүүгийн тал дээр баггүй зардал гардаг байна. Би өргөдлийн чиглэлээр олон жил ажиллаж байна. Энэ чой эмчийн хувьд хоёр дахь үеийн төлөөлөлт төдийгүй бид хоёр багш авийн барилгатай. Миний хувьд Чамнамын их сургуулийн эмнэлэгт ажиллаж байгаад одоогоор ЗЛ эмнэлгийн ерөнхий зөвлөх эмчээр ажиллаж байна. Монгол гэхээр солонгосчууд адилхан хөх толгод ахан дүүс гэж ихэд тааламжтай хүлээн авдаг. Эрт үеэс бид нар найрсаг харилцаагаа хадгалаар ирсэн. Гэр бүл болоод амьдрал эхлэхэд хамгийн чухал нэг зүйл нь үр хүүхэд байдаг. Үр хүүхэдгүй гэр бүлүүдтэй уулзахад ерөнхийдөө тогтворгүй байдал ажиглагдах тал байдаг. Хүүхэд гэдэг бол гэр бүлийн нэгэн чухал гишүүн юм. Сүүлийн үед гэр бүлүүд маань өргөдөл гэсэн бэрх шалтгаантай тулгарч байна. Солонгосчуудын хувьд л 10 гэр бүлийн 6 нь өргөдөлтэй байна. Дэлхийн түвшинд харахад улс орнууд ерөнхийдөө адилхан байгаа болов уу гэж бодож байна. Ийм гэр бүлүүд маань өөрөөрөө жирэмслэх боломжгүй болохоор өргөдлийн талаар эмчилгээ онцлогоо хийлгэх хэрэгтэй болж байгаа юм а. Үүнээс гадна маш олон гэр бүлүүд үр шилжүүлэн суулгахаас өөр аргагүй байдал орох тохиолдлууд гарч байна. Бидний хувьд энэ гэр бүлүүдэд туслаж ад жаргалтай, ирээдүйтэй эрүүл гэр бүлийн төлөө чадах бүхнээ дайчлан ажиллаж байна. Ангаах ухааны сүүлийн үеийн чухал ололт амжилт гэвэл яахан аргагүй ART буюу нөхөн үржихийн холбогдолтой үр шилжүүлэн суулгах ажилбар бол их нарийн ур чадвар шаардсан ажилбар тооцогдгоо. Эрт үед хүүхд төрүүлдэггүй хэмээн буруугаар ойлгох асуудлууд их байсан явдлыг шийдвэрлсэн том амжилт юм а. Өргөдөлтэй гэр бүлүүд маань итгэл найдвараа алдахгүй бас нэгэн боломж болцоо байгаа гэдгийг нотлон хамтдаа байх хэрэгтэй юм а. Тийм ч учраас үр шилжүүлэн суулгах ажилбар хийлгэж буй гэр бүлүүдэд зөвлөхөд эргэж боцолтгүйгээр эмчилгээ хийлгэж буй эмч мэрэгжилтэндээ итгэлтэй байж заавар зөвлөгөөг сайн сонсноор ихэнх гэр бүлүүд маань амжилттай жирэмслэлтийг үзүүлж чадаж байгаа юм а. Мэдээж хүнд хэцүү үед байх хэдий ч эцсээ хүртэл итгэл найдвараа алдалгүй эмчтэйгээ хамтарч зөвлөлдсөний үр дүнд амжилттай жирэмсэн болж чадна гэдэг итгэлтэй байгаасаа гэж хүсэж байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нэгтлээ. 안녕하십니까? Сайн байцгаана уу? Миний хувьд Солонгостой төдийгүй Ааддаа тэргүүлэгч ангаах ухааны доктор профессор Чой эмчийн үндэслэн CL эмнэлэгт ажиллаж энэ эмнэлгээр овоглуулах болсондоо туйлын их баяртай байна. Ингээ та бүхэндээ өөрийн туршлага дээрээ суурилсан хэдэн цөөн зөвлөгөөг өгье. Хуруу шилний хүүхэд олох мис ажилбар хийлгэх гэж байгаа хүмүүс юуны өмнө бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь юу юунаас илүү чухлаа. Болж игэл интернетийн болон бусдын амд амьдсан яриа зөвлөгөөнөөс татгалзах хэрэгтэй. Яагаад гэвэл хүн бүрийн биеийн физиологи аливаа зүйлийг хүлээн авах чадвар харилцан адилгүй шүү дээ. Юу юунаас илүүтэйгээр эмчтэй болон өөртөө итгэлтэй байх нь инхрийн үрээ илгэндээ тэврэхэд их үүргийг гүйцэтгэнэ. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажилбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ тухайн гэр бүлээс цаг хугацаа болон санхүүгийн зардал баггүй гардаг нь нууц биш юм а. Монголд нэгдсэн энэхүү CL эмнэлгийн нийт төлбөр нь Солонгос улсынхтай харьцуулахад 30-аас 40 орчим хувь хямд байдаг. Харин чанарын хувьд яг адилхан. Эх орондоо дассан орчиндоо гэр бүлийнхээ халуун дулаан уур амьсгал донд байгаа эмэгтэй амархан жирэмслэх нь дамжиггүй шүү дээ. Та бид нар маш азтай хүмүүс. Хэрвээ энэ үеэс ердөө 10-аас 20 жилийн өмнө төрсөн бол та хүүхэд үрчилж авахаас өөр аргагүй байдалд хүрнэ. Харин одоо бол хүүхэдгүй эмэгтэй
гэж байхгүй, зөвхөн хүүхэд гаргаж чадахгүй байгаа л гэсэн үг юм а. Өөрөөр хэлбэл өөрийн оншоо тодорхой мэдхэд үр шилжүүлэн хуруу шилний гэгдэх аргаар жирэмслэж болох боломжтой болсон явдал юм а. Миний хувьд чой эмчийг их хүндэлж биширдгээ. Өөрийн хөрөнгө мөнгө сэтгэл санаа гэд бүх зүйлээ монголчуудад зориулан эмнэлгээ хүртэл Монголд нээсэн явдалд. Түүнийг олон гэр бүлд хайрын бэлэг болсон үр хүүхэдтэй болгох гарц замыг нээн гэрэлтүүлж өгч байгааг бурхан хараад хүртэл баярлдаг үзээ. Нэг удаа чой эмч надад хэлж байсан юм. Монголын гэр бүл өнөр олон болоорой гэсэн монгол үг байдаг. Тийм ээ, би ч гэсэн энэ үгэнд дуртай болсон. Монгол гэр бүлүүд өнөр олон болох болтугай. Ийхүү Азийн өргөдлийн холбооны гишүүн өргөдлийн шилдэг эмч, ангаах ухааны доктор профессор Чой эмч өөрийн эмнэлгээ зайсангийн гигантын цогцлборт нээлээ. Сэл эмнэлэг сайн эмбрологч болон орчин үеийн дэвшлэлтэй технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажилбарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцлборт нээгдлээ. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Эн чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе эхэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм а. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Эн чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе эхэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм а. Мистер бэлэн хоол. Dream хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч исэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Dream хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэх хүсэж байгаа бол манай Dream хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Dream хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч исэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Dream хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэх хүсэж байгаа бол манай Dream хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудын хувийн хөгжилд нь анхаарч гоо зүй урлагийн мэдрэмжтэй болохыг гэрхэм зорилгоо болгосон Dream сургалтын төв намрын ээлжид шинэ нийслэлтэй авч эхэллээ. Хэрвээ таны хүүхэд дуулах, бүжиглэх, авьяас чадвараа хөгжүүлэх сонирхолтой, өөрийгөө зөв илэрхийлж сурах хүсэлтэй, телевизэн болон тайзны уран бүтээлд дүрээ мөхөлжүүлэлтээ хийх хүсдэг бол та манай сургалтанд хүүхдээ сургаарай гэж зөвлөе. Учир нь манай Dream сургалтын төвд сурснаар өөрийгөө бусдад бүрэн дүрэн илэрхийлж сурахаас гадна хэл яриа, харилцааны зөв хэвшилтэй, урлагийн болон гоо зөв мэдлэгтэй болно. Мөн хүүхдийн нэвтрүүлэг хөтлөж, камер, микрофонтой хэрхэн зөв харьцах мэдээлэлтэй олж, суралцах хугацаанд идэвх зүтгэлтэй шилдэг нь байж чадвал шилдэг төгсөгчдийг реклам, кино, клипийн тоглолтгаараа давуу талтай. Мөн шилдэг төгсөгч телевизийн мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгт оролцож хүмүүстийн ажилд хамрагдана. Бүх хичээл онлаас гадна дадлага дээр суйрлан явагддаг учраас өөрийгөө камерын өмнө хэрхэн өөрчлөгдөж, ямар ур чадвар эзэмшиж байгаагаа өдөр тутам хянаж мэдэх боломжтой. Оюун төгсөн намын эрдэн гэдэг нэг сарын өмнө ирж суралцахдаа маш их сандруу, тэгээ бас үнэхээр ингэж бие барьдаг хүн байсан. Би Dream сургалтын төвөнд явснараа өөрийнхөө ижихээ бүрэнхээ занг алга болгож чадсан.
Манай сургуулийн төвд телевизийн хөтлөгч, жүжигчний ур чадвар, дуулах, бүжиглэх авьяас хөгжүүлэх, илтгэх чадвар хөгжүүлэх хичээлүүдийг мэрэгжлийн дадлаг туршлагатай багш нар ордог. Сургалтанд 8-аас дээш насны хүүхдэд суралцах боломжтой ба сургалтын төлбөр 1 сард 200,000 төгрөг, төгссөн хүүхдүүдэд батламж олгоно. Хичээл даваагаас баасан гаргуудад хичээлдэг ба төсөл суралцах цаг өдрөө сонгож болдог гэдгийг дуулгая.